За энэ 21 тэтгэлгийг бол авч танилцсан байгаа. За үүнтэй холбогдуулаад нэг зүйлийг энэ бол асуулт биш үг хэлмээр байна. Юу гэхэлэр хүүхдийн эрхийн тухай хүүхд хамгааллын тухай хуулийн хэрэгжилтийг хянан шалгах, хүүхдийн эрхийг хамгаалах чиг үүрэг бүхий байгууллагын үйл ажиллагаатай танилцах, үүрэг бүхий ажлын хэсэг улсын их хурлын нийгмийн бодлогын байнгын хороон дээр хороноос гарч миний би энэ одоо ажлын хэсгийг ахалж ажиллаж байгаа. За өчигдөр ажлын хэсэг бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа сургалт хүмүүжлийн тусгай байгууллагад очиж ажилласан. За 2017 онд зайсанд байсан хүүхдийн хорхийг одоо хонхор гэж нэрлэдэг Баянзүрх дүүргийн хонхорт энэ хүүхдийн хорх ангийг шилжүүлсэн байгаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийн энэ одоо хорх анги дээр очиж ажиллаж үзсэн үү? Энд бол одоо хэдийгээр гэмт хэрэг үйлдээд тэнд хүмүүжж байгаа боловч яг шийтгэл дээр давхар шийтгүүлж байгаа мэт ийм одоо орчин нөхцөлд хүүхдүүд хүмүүжч амьдарч байна. Нэг давхар ийм модон одоо тагц гэж баг нэрлэгддэг. Хаана хаанаасаа цуураад 3-3-3-4 хурууд цуурцсан хизээ мөдгөө одоо дээвэр нь нураад энэ байшин нь нурах гэж байгаа ийм нөхцөл байдалд өнөөдөр хүүхдүүд хүмүүжж байна. За тэнд ерөнхий боловсролын сургуулийн 110 дугаар сургууль гэж бас байна. Тэгэхээр энэ сургуульд багш нар дутагдaltaй байна. Тэгээ өнөөдөр хэдийгээр нэг удаа алдсан ч гэсэн энэ насан туршигийн хүүхдүүд маань одоо өөрсдийнхөө алдсан алдааны хариуцлагыг хүлээгээд энэ хорих ангид хүмүүжж байгаа, сурч байгаа. А гэхдээ хүүхдүүдийг ийм нөхцөл байдалд амьдруулж, ийм одоо хэцүү нөхцөл байдалд сургамааргүй байна. Тэм учраас одоо хүний эрхийн үндэсний комисс, за боловсролын сайд инх хамглан, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заяа, хууль зүйн сайд Нямбатар нарыг, мөн гэр бүл хүүхд залуучуудын газар агентлагийн дарга Баттарш нарыг энэ одоо хорих ангийн нөхцөл байдалтай газар дээр нь очиж танилцаж, энд одоо хүүхдүүдийн эрх ямар хэмжээнд зөрчигдөж байгаа, ямар хэцүү байдалд хүмүүжиж амьдарч байгаа газар дээр нь танилцаарай гэж хүсэж байна. Хүний эрхийн үндэсний комисс бас энэ дээр ажиллаж нэн одоо яаралтай шаардлагатай арга хэмжээ аваач гэж хүсэж байна. Тэгээ өнөөдөр бас энэ чуулганд байгаа улсын их хурлын гишүүдтэй хэлэхэд 23 онд энэ хүүхдүүдийн нөхцөл байдлыг сайжруулах дэд бүтцтэй энэ шийдэгдсэн ийм одоо хорих анги дээр шин сургууль, шин одоо энэ хорих анги барьж энэ хүүхдүүдийг илүү аятайхан нөхцөлд байлгахгүй бол арайчтай гэмээр юм нүд халтрам ийм одоо дүр зураг байсан шүү. Тэгээ энийг одоо онцгойлон анхааруулсан өнөөдөр энэ чуулган хаахаас өмнө хэлье. Ажлын хэсгийн ахлагчийн хувьд хэлж байна. Маш их баярлалаа.